За, миний хувьд Голомт банкыг одоо хэрэглэж эхлээд 6 жил ерөөхдөө болж байгаа. Тэгээд өөрөө бас Голомтын картыг хэрэглэдэг. Мөн манай одоо ажилчид түлхүү ерөөхдөө Голомт банкаа түлхүү ашигладаг. Голомт банк нь болохоор илүү одоо нөгөө бизнес эрхлэгчдийг дэмждэг, мөн мэдээллээр маш сайн хангадаг. Тэгээд хөнгөлөлт урамшууллууд их байдаг. Тэгээд Голомт банкыг одоо сонгон хэрэглэдэг үйлчлүүлэгчид ерөөхдөө газруудаар үйлчлүүлэхдээ Coupay, Social Pay сайн ашиглаж байгаарай. Тэгвэл одоо хүн болгонд тэг хөнгөлөлт урамшууллууд нээлттэй байдаг шүү гэж хэлмээр байна. Энэхүү одоо аянд шалгарсан нийт бизнес эрхлэгчдэд одоо мөн баяр хүргэмээр байна. Тэгээд хамтдаа 7 хоногийг одоо дурсамж дүүрэн аялаж ингээд өнгөрүүлцгээе. Мөн та бүхэнд бас баяр хүргэмээр байна. Одоо энэ Голомт банкнаас гаргаж байгаа энэ аяллын эрхэнд хожсондоо баяртай байна. Одоо Баялаг Ундраа төв дээр үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд энэ нөгөө манай ахтай харьцдаг компаниуд биднийг ингээд одоо олон жил бараа таваар аваад, одоо их өндөр дүнтэй бараа аваад ингэж жагаад энэ сугалаанд оруулах эрх өгсөн байгаа. Тэгээ энэ сугалаанд орох эрх хожчоод би баяртай байна.